Smart Bank хялбар үйлчилгээ, хялбар ашиглах боломжийг танилцуулж байна. Та өөрийн Smart Bank руу нэвтрэн орно. Гүйлгээ хийх дансыг зүүн тал руу татаж, данс хооронд шилжүүлэх сонголт харагдана. Баруун тал руу татснаар дансны хуулга харах боломжтой. Баруун дээд буланд байрлах сонголт дээр дарснаар хуулганы төрлийг сонгон харах боломжтой. Үндсэн цэс рүү орж гүйлгээ шилжүүлэх данс дээр дарж зүүн тал бүртгэгдсэн хэрэглээний төлбөр, баруун тал бүртгэгдсэн данс руу гүйлгээ шилжүүлэх боломжтой. Баруун дээд буланд байрлах дүрс дээр дарснаар Smart Bank ашиглах заавар харах боломжтой. Smart Bank-ийг өдөр тутмын хэрэглээнд хялбар ашиглах зааврыг хүргэлээ.